хөлс хугацаатай холбоотой зохицуулалт сүүлийн үед нэлээд олны анхаарлын төвд байгаа. Өчигдрийн бүлгийн даргын мэдээллээр Улсын хурлын таван газраас ажлын хэсэг гараад хин тухайн зүйл заалтад нэмэлт өөрчлөлт оруулсныг бас юм тодруулах комисс ажиллаж байгаа гэж би ойлгосон. Энэ удахгүй тэр комиссны ажиллаа дүнгээ мэдээлэх бах. Хууль зүйн сайдад хандаж бид нар бас өнгөрсөн жилийн хууль хэрэгжээд нэг 6 сар болоогүй байхад энэ хууль хугацаатай холбоотой зохицуултаа өөрчлөөч гэдэг ийм зөвлөмжийг 450 гаруй хуульчид одоо 2 өдөр хуралдаж ийм зөвлөмж хүргүүлсэн. Тэгээ өнөөдөр засгийн газраас өнөөдрийн хүртэлх хугацаанд энэ хууль хугацаатай холбоотой зохицуултыг өөрчлөхөөр эрүүл хуульд нэмэлт өөрчлөлт оруулахар төсөл орж ирэхгүй байна. Яагаад орж ирэхгүй байгаа юм бэ? Нэгэнт ингээ олонний анхаарал энэ олон хүнийг ял завшиж чана гэдэг ийм зүйл маш тодорхой илэрхий болчоод байдаг. Хоёрдугаарт гэвэл хууль зүйн дотоод хэргийн яамны пэйж хуудсан дээр эрүүгийн болон эрүүг хэрэг хяна шийдвэрлэх тухай хуульд оруулах нэмэлт өөрчлөлтийн төсөл бэлэн болоод одоо яг нэг жилийн нүүр үзэж байгаа. 6 сарын 2018 оны 6 дугаар сарын 22-нд ингээд бэлэн болцсон байдаг. Тэгээ одоо ингээ өнөөдөр 2019 оны 6 дугаар сар болж байна. Тэгээ энийг яагаад засгийн газраас оруулж ирэхгүй байгаа юм бэ гэдэг асуудлыг өнөөдөр ярилцахгүй болохгүй байна. Энэ албан тушаал авилгалттай холбоотой улсад онц их хэмжээний хохирол учруулсан энэ цагаан захтны хэрэгүүд гэдэг энэ олон зүйлүүд маань хөөлц хугацаагаа хүлээгээд хэрэгсэхгүй болохыг хүлээгээд ингээд ар араасаа шил даран хэрэгсэхгүй болох эхлүүд нь тавигдж байна. Эн дээр нэг одоо холбогдох хууль зүйн яам засгийн газрын хэрэглэх газар энэ дээр нэг хариу өгөөч. За бямцдаг шүү.